Ер нь энэ засгийн газар за сүүлийн үе хэдэн жил одоо бас нэг ямар ч гэсэн уул уурхай энэ замбраагүй олгогдсон лиценз зөвшөөрлүүд дээр бас тодорхой хэмжээнд хязгаартууд тавьж байгаа. Энэ бол бас зөв эхлэл ээ. Бидний өвөгдөөс маш их баялагтай газар нутгийг унган төхөөр нь хэдэн зуун одоо жил хамгаалж өвлүүлж авчирсан. Гэтэл хүмүүнлэг арчилсан нийгэм байгуулж чөлөөт эдийн засгийг шижлэе гэд одоо 90 оноос эхлээд энэ ерөөсө 20 ихэн жилийн хугацаанд улсын их хурлаар төрийн түшээд нь уул уурхайг ашиглах ашигтналтмын хуулиуд нь өөрчлөлт оруулаад байгалийн сүйтгэх нөхцөлийг хуулиар баталгаажуулж бий болгосноос болоод одоо үнэхээр Монгол улс бол цаашдаа хойч ирээдүйн залуучуудаа бид нар зүгээр л төлөм болсон газар нутгийг хүлээж өгөх хэмжээнд очиад байна. Ер нь бол энэ мега төслүүд нь усны их усүр гүртэм чанартай холбоотой хүний эрхийн маш олон сөрөг нөлөөллүүдийг бий болгож хойч ирээдүйн залуучуудаа бид нар бол ерөөсөө маш их гамшиг дагуулсан ийм байдлыг бий болгож байгаа. Тийм учраас энэ айлын хэсгээс асууя. Ер нь бол энэ одоо сүүлийн энэ 20 хэдэн жил дээрээсэл уул уурхайгаар бид нар чинь чигтэйхэн ард иргэдээ зүгээр ажил хийхгүй суулгаж байгаа л тэр баялгаас нь бахан мөнгө өгөөд л одоо ард иргэдээ баян чинээлэг амьдруулчих ийм гадны одоо сурчилгаагаар ард иргэдийн минь толгойг таригдлагыг угаасан. Ингээд Монгол улс өнөөдөр үйлдвэрлэгч орн биш зүгээр хэрэгч орн болсон. Одоо тэгэхэд энэ уул уурхайн ашиглалтын энэ лиценз олголт энэ дээр буцаагаад одоо энэ өөрөө л бичээрийг дараатуулахгүй нутгийн иргэдийн энэ өв соёл уламжлалтад аюу занал учруулахгүй болгохлаас нь өшөө ямар арга хэмжээ цааш авахар байгаа вэ гэдгийг тодорхой нэг хариултууд өгөөч гэж хэлэх гэж байна. Дараа нь 1 минут даавна шүү. За бүлэгт шууд 1 минут өгье. Утаан даваатай холбоотой тусаа хамгаалтанд. За ер нь бол одоо энэ 20 хэдэн жилд яцгаар алт хөтөлбөр гэж ерөөсөө ингээд алт гэж ярьсаар байгаад. Гэхдээ бидний хойч ирээдүй яах юм бэ? Хов оосон болгож үлдээчихэд өнөөдөр алт хөтөлбөр гэдээ ингээд алтл байвал валюттай болно гэж ингээд энэ 20 хэдэн жилд ерөөсөө ийм бодлого барьчихсан. Тэгэхээр энэ алт хөтөлбөр гэдэг юм ийм тодорхой хэмжээнд хязгаарлаж өөрөө хэлбэл валютын хүүсвэр болгох бусад одоо эдийн засгаа солонгоруулах үндэсний нөхөн сэргээгддэг баялгаа дараа түшиглэж валютын хүүсвэрээ бий болгох энэ талаасаа тодорхой арга хэмжээнүүдийг авах юм бүр одоо хуульчилж ёстой. Энэ дахин уул уурхайн олборлолтын энэ лицензийг одоо олгоцсон байгаа дараа нь хязгаар тавих дахиж одохгүй болгох энэ талаар ямар одоо бодлого барьж байгаа вэ гэдгийг хариулт авъя. Тэр боловч чулуун гүшүүн асуулт дөрөв. Байнгаар асуулт дөрөв. За бэлэгт гүшүүний асуулт тариулъя. Байгалийн бүс бүслүүр унган төрх мөн ойн сан усны сав бүхий одоо экологийн онцгой ачаал үүгдэл үхий тийм газруудыг 9 газрыг одоо тусгай хамгаалтанд авж байгаа. Түүхийн байгалийн зохицуулах газраар, байгалийн нөөц газраар, ингээд дурсгалт газраар ингэж тусгай хамгаалтанд авж байгаа. Энэ дотроос бол бас хамгийн маргаантай нь бол тэр Хэнтий аймгийн Гутаан дава орчмын газар нутгийн нэлен лицензийн маргаантай байгаа. А энд бол лиценз олгохдоо бас нэлээд бодлоонтой олгосон. Тэнд байгаа газрын зураг дээр байсан голыг байхгүй гэх мэтэр одоо лиценз олгосон асуудал ус одоо гарч байгаа. Энд бол мэдээж тэр олгосон албан тушаалтан энтер дээр бол ер нь хариуцлага яригдхал ёстой.
Тэгээ аж ахуйн нэгжид одоо лиценз олгочоод нөгөө аж ахуйн нэгж нь төрийн захааны төв байгууллага ингээд олгосон лицензийг би одоо хохирлоо. Өчнөө жил бас энд бол үйл ажиллагаа явууллаа, зардал чиргэл гаргалаа гэсэн асуудлыг тавьж байгаа. Тэгвэл манай элдв очир гүшүүнээр ахсан ажлын хэсэг одоо ажиллаад энэ бол буруу олгогдсон байна гэдгийг бол одоо гаргасан байгаа. А мөн байгаль орчин аяж устдын яамаас бол уг лицензийг бол ер нь хууль бус олгогдсон гэдгийг бол одоо тогтоосон. Ер нь алтны төлөө ойн сан усны сав газар тэр тусмаа одоо усны их газар онон малжийн их газартаа ингэж лиценз олгосон явдал бол туйлын буруу засгүй явдал болсон. Ийм учраас энэ Гутаан даваа орчмын онон малжийн их газрыг бол тусгай хамгаалтанд оруулсан юм а гэдэг бас хэлье. За Агван сумдынгийн сүхөт гүшүүн Эзэн Чингис хааны тэнхэ бас асуулт асууна. За баярлалаа. Зарим газар нутгийн улсын тусгай хамгаалалт авах хуулийн төслийг дэмжиж байгаа. За 4 жил баха 3.4 сая га газрыг улсын тусгай хамгаалалтанд байгалийн цогцлолт газраар, нөөц газраар, дуурсгалт газраар гэдэг ингээд авсан байгаа. Ер нь Монгол улсад хариуцлагагүй уулуурхай. Одоо өнөө цагт бол эд нүүрлээд байна л да. Энэ асуудлыг шийдэхин тулд энэ зарим газар нутгийн улсын тусгай хамгаалалтанд ингээд аваад ахв гэсэн ийм нэг одоо асуулт байна. Энэ хариуцлагагүй уулуурхай гэрэн цаашд ямар ямар арга хэмжээ авч одоо зогсоох юм хариуцлагатай болохгүй гэдэг тал дээр Сэрэнбатаа сайд нэг хариулж өгнө үү. За нөгөө талаар дэд ажийн хэсгээс асууя. Энэ Хангинтийн нуруу Эзэн Чингис хааны өлгийн нутгийг байгалийн энэ одоо унган төрхийн алдагдуулалтгүйгээр аял жуулчлалын бүс болгоно гэдээ Монгол Улсын засгийн газар зорилго тавиад ажиллаж байгаа. Тэгэхээр Хинтээ аймгийн Бендер Дадал сум байгалийн цогцлолт газар өргөтгөлөөр Хинтээ аймгийн Батчирэт Бендер сум байгалийн цогцлолт газар шинээр Хинтээ аймгийн Өмнөдлгэр Батчирэт Бендер Баяадрах сум байгалийн нөөц газар шинээр ийм одоо гурван газар орсон байна. Тэгэхээр Хинтээ нуруунд хідэн одоо уулуурхал лиценз өгдөг юм бэ? Ашиглалтын хайгуулын тэрийг нэг тодорхой хэлж өгөөч. Сансар хоёр дараг эргээд тодорхой. Сансар хоёр дараг 84 битгээ дараг дараа шонтраагаад энэ зүгээр л байж 84 битгээ дараг гэдэг шүү. За байгаль орчин аялал жуулчлалын яамны хэлцээний дараа инх бат сүхбат гүшүүний асуултанд хариулъя. Мөн энэ хариуцлагатай уулуурхай асуудал мөн биелэгт гүшүүний Батөмөр гүшүүний асуултанд бас хэсэгчлсэн байдлаар хариулт болох байхаа гэж бодж байна. За тэгэхээр ер нь уулуурхай үйл ажиллагааг байгаль орчинд халбагтай явуулах уулуурхай үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгжүүд байгаль орчин талаар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхтэй холбоотой ашигт малтмын тухай хуулийн 56-1-5 өнгөрсөн жил улсын хурлаас нэмэлт өөрчлөлт оруулж баталж өгсөн. За ашигт малтмын тухай хуулийн 56-1 гэдэг бол үндсэндээ тусгай зөвшөөрлийг цуцлах ийм заалт байж байгаа. За тусгай зөвшөөрлийг цуцлах 11 үндэс байгаа. Энийн нэг нь уу 56-1-5 байгаль орчны талаар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэх